төлжингэж бомбожингсэн хот хонд бохимдж амьдарс арвайх уу? Байгальтан хамгийн ойр, утаагүй, тоосчилтгүй. Төвийн дэд бүтцэд холбогдсон тохилог хаус хэрэгтэй байна уу? Богд хаан уулын хүслийн овоогоор төшсөн зайсан толгон зүүн урд байршилтай Solar Garden хотхон бэлэн болж ашиглалтанд орлоо. Гэр бүл өр хүүхдүүдийн дулаан уур амьсгалыг бүрдүүлсэн хотын төв зэгээс урагшаа 3.8 км зайд байрлалтай сууршил газарт та тухлаарай. 3 давхар, 4 давхар амины орон сууц нь 3-аас 5 унтлагын өрөөтэй, давхар үрдэн ариун цэврийн өрөөтэй, гал тогоо зочны өрөө, айл бүр доорон 2 машины дулаан гараажтай. Лангер өрөм агуулхын өрөөтэй, хотхон дотроо 72 хүүхдийн цэцэрлэг супермаркетыг төлөвлөж өгсөн. Эрүүл сэнгэг агаар, эрхэнсэг тансаг амьдрахыг хүсвэл Зүүн айлын нэгдсэн харуул хамгаалалт, камерчсан хай тогтоор чин таныг хүлээж байна. Цуслан хэрэггүй боллоо. Solar Garden.